За, хуулийн төслийг хэлцгийг бол дэмжиж байна. За, төрийн бус хуулийн тухай хууль 1997 онд гарсан. Тэрнээс хойш бол 24 жил гаруй хугацаа өнгөрсөн. За, энэ хугацаанд бол энэ хуулийг бас шинжлэх зайлшгүй шаардлагууд бол бий болсон. Тийм учраас бол уг хуулийн төслийг хэлцгийг бол дэмжиж байгаа юм. Гэтэ энэ хуулийн төслийг та танилцахаар бас ерөнхийдөө нэг нийтлэг зах зээлтэй юм ерөнхий төсөл болсон харагдаад байна. Тийм учраас энэ цаашдаа энэ төслийг бол яг хэлц хэсгийн дэмжиж, за ажлын эс байгууллага нэлээд наривчилж зохицуултуудын шинжилгээх нэмэх нөгөөдөөр бас энэ одоо эдийн засгийн байгууллагын дээр байгаа мөрөгшлийн холбоотой хэрэгцэн байдлын тухай хуультайгаа нийцүүлж уялдуулж бас энэ уялдуулаад ингэж хэлцүүлэх шаардлага бол байна гэдгийг хэлье. За мөн энэ өөрөө энэ сан холбоо гэдэг асуудал бол иргэний хуульд байсан ойлголт. За үүнтэйгээ нийцүүлээд одоо төрийн бус хуулийн хуулиар сан холбоо сангийн тухай бол одоо холбооны хэрэгцэн байдлын тухай хуулийг ингэж гаргаж байгаа. Тэгэхээр энэ өөрөө хууль зүйн дотоод хэргийн сайдын эрхлэх асуудлын өөрөө асуудал юм байна. Ийм учраас энийг хууль зүйн байгууллагаар бас давхар хэлцэх нь бол зүйтэй, хамт хэлцээд явах зүйтэйгээс гэдгийг бас хэлье гэж бодож байна. За ер нь бол энэ холбоотын хувьд бол энэ хуулийн зохицуултынхаа үрэнд чинь тэр практик дээр хоёр зүйл байгаа шүү дээ. Иргэний нийгмийн байгууллага, мэрэгжлийн албад гэсэн хоёр үндсэн хэсэгт хуваагдаж байна. За иргэний нийгмийн байгууллага нь бол төрийн бус хуулийн 70 орчим хувийг одоо эзэлж байгаа байх. А гэхдээ хэдийгээр тоо нь олон ч гэсэн тогтмол үйл ажиллагаа явуулдаг одоо системтэй одоо хөгжиж байгаа зүйл бол харахан бага багт. Тийм учраас энийг бол тодорхой хэмжээнд дэмжих шаардлага бол байгаа. За энд за мэрэгжлийн холбоотын хувьд бас мөн адил эдийн засгийн байгууллагын дор байгаа зүйл гэсэн хууль зүйн байгууллагаар бас хамтд нэлцээд явах зүйтэй гэж бодож байна. За энэ одоо хуулиар бол зөвхөн одоо энэ эвлэлд нэгдэх эрхийг хангах зорилгыг илүү төлөв хатаа үүсгэн байх шиг байна. За энэ эвлэлд нэгдэх эрхийг хангахаас гадна энэ иргэний нийгмийн байгууллагыг бэхжүүлэх, за түүнчлэн мэрэгжлийн холбоотыг төлөвшүүлэх асуудлыг энэ зорилгыг одоо хангах энэ шаардлагатай энэ хуулиар бол. За би бас тодорхой ганц нэг зүйлүүдийн хууль харахад бол зүйл саналуудаас хэлчихэ асуулт байна. За холбоо эрхлэгийн явуулах одоо нийт үйл ажиллагааныхаа 50% сэтрүүлэхгүй ажихан үйл ажиллагаа эхэлж болно гэж. За 50% сэтэрсэн бол холбоог л үндсэн зорилгоо өөрчлөсөн тооцно гэсэн юм заалт байна л да. Тэгэхээр энэ зохицуултыг хэрхэн хэрэгжүүлж яаж ханах вэ? За нийт үйл ажиллагааг яаж тооцох вэ? За 50% нь хэрхэн тогтоох вэ? За та бүхэн бас яг энэ сангийн яамнаас юм нэг журам батлах маягтай юм битсэн баг шиг байна. Гэхдээ энийг та нар өөртөө яаж төсөөлж байгаа вэ? Яаж төсөөлж? Ямар хөө өдрөөр төсөөлж байна гэдэг асууя. За мөн нийт үйл ажиллагааныхаа 50% ажих үйлчлэгийг хязгаарлаа гэж бодоход энэ ажих ажиллагааны үйл ажиллагаанаас олсон орлого нь зарим нь бага эсвэл хэт өндөр одоо ийм ялгаатай байдал үүсэх үү? За ингэж явах юм бол цаашлах юм бол энэ ашиг төлөө одоо хуулийн этгээдүүдтэй өсөлтөөс ийм байдал үүсэх юм биш байгаа гэсэн юм одоо болгоомжтой бас одоо яаж вэ? Энийг яаж хязгаарласан юм шаардлага тавих вэ? За дараагийн нэг зүйл бол энэ иргэний нийгмийн хөгжлийг дэмжих зөвлөл гэж байгуулах юм байна. За гишүүдийг нь засан газар танилцуулаад ерөнхий сайд батламжлах юм байна. Энэ маань өөрөө иргэний зөвлөл маань эргээд өөрөө нөгөө засан газрын хараат бас байгуулах хараат байдалтай бий болчих юм биш байгаа гэсэн юм болгоомжлол байна. Энийг та бүхэн бас одоо хэрхэн харж байгаа вэ? За мэдээж дэмжих шаардлага байгаа. Гэхдээ хэд засан газраас хэд хараат болчих юм биш байгаа гэж бодож байна. За үүнээс гадна энэ иргэний нийгмийн зөвлөл байгуулалттай холбоотой энэ асуудлаа бол бас та бүхэн эргэж хараарай. За одоо энэ дотор бас 3 жилийн хугацаатай гишүүдийг бол томлох юм байна тийм ээ. 3 жил ажиллаад ажиллана гэсэн байна. Цаашаа удирдуулаад томлоод явах юм уу үгүй юм уу? Энэ зохицуултанд талаа байхгүй байх шиг байна тийм ээ. Хэдэн удаа удирдуулж болох юм удирдуулах юм бол. За ер нь бол удирдуулах шаардлагагүй хаал та мэдээж. За энэ мэдчилэнгээр ингээд тодорхой болох шаардлага байгаа хаа гэж бодож байна. За нөгөөдгөр нутгийн зөвлөлтүүдийн нэг үйл ажиллагаа байдаг юм аа. Нутгийн зөвлөл. За 85 хэн арилах вэ? За солонгоо 83 байсайхан солонгоо хэлж. За Мухатар гүшүүний асуултанд хариулъя. Тэгээд яалтчгүй бас таны бас асуултанд дуртагдсан байдлаар зарим зохицуулт бол ерөнхий байдлаар орсон байгаа. Тэг ер нь бол бид нар зайлшгүй зохицуулах, хуулиар зохицуулах шаардлагатай асуудлуудыг бол хуулинд тусгасан. Бусад асуудлыг бол холбоо дүрмээрээ бол зохицуулаад явах бүрэн боломжтой. Тэгэхээр бас бид нар иргэдийнхээ эвлэл нэгдэх эрхийг бол аль болох уяа хатан байдлаар зохицуулахыг бол эрмэлцсэн. А мэдээж бас яг уу үйл ажиллагааныхаа онцлогоос хамаарат байгуулагдсан зорилгоосоо хамаарат бол олох орлого бол болон одоо хэрэгжүүлэх үйл ажиллагаа бол харилцан адилгүй байна. Энэ бол тухайн одоо холбоог үүсгэн байгуулсан гишүүдийн бол одоо дүрмдээ тусгасан одоо зорилго үйл ажиллагааны цар хүрээнээс бол хамаарна.
Ажхуйн үйл ажиллагаатай холбоотойгоор бол бид нар бол үндсэн зорилго гол үйл ажиллагаа нь бол мэдээж ажхуйн үйл ажиллагаа байж болохгүй гэж заасан. Энийг бол дүрмдээ бол тодруулж оруулах ёстой. Тэгээ 50% одоо хэтрэхгүй байх асуудлыг бол санхүү татварын асуудал эрхэлсэн засгийн газрын гишүүн аргачлалыг батлна гэж оруулсан. Бусад улсын жишгээр ч гэсэн бол энэ аргачлалыг бол тусдаа журмаар бол баталдаг бол жишээ байна. Энийг бол мэдээж бол яг хилцүүлгийн явцад бол тодруулах бол боломжтой. Мэргэжлийн холбоотын бол чадвахыг бэхжүүлэх асуудал бол яалтчгүй бол тулгамдж байгаа асуудал байгаа. Тэгэхээр учрал гишүүн тэргүүтээ бас гишүүдийн өргөн барьсан мэргэжлийн холбоотой холбоотой хуулийн төслийг бол улсын хурал дээр бас хилцүүлэхэд хүлээгдэж байгаа гэж ойлгож байгаа. Тэгэхээр бас холбооны эрчим байдлын тухай хуультай бас хамтдан хилцээд явах бүрэн боломжтой гэж бол бид нар харж байгаа. Яг хуулийн төслийн одоо үжил аримтлалын хувьд бол бид нар бол иргэдийн эвлэн нэгдэх эрхийг баталгаажуулах цаашдаа иргэний нийгмийн бас үйл ажиллагааг бас төрөөс дэмжих чиглэлээр бол иргэний нийгмийн одоо хөгжлийг дэмжих зөвлөлтөй байхаар бол тусгсан байгаа. Тэгэхээр энэ зөвлөлийн маань үйл ажиллагаа бол хуульд одоо 39-р зүйлд бол тодорхой туссан нээлттэй сонгон шалгаруулалтаар бол зөвлөлийн гишүүдийг бол сонгоход боломжтойгоор тэгээ ерөнхий сайдаас батламжлан засгийн газрын хуралдаанаар бол танилцуулна гэж бол оруулсан байгаа. Энэ асуудал бол цаашдаа хилцэгдэх шатнд бол бид нар бол хамтдаа ярилцаад илүү тодруулах бас боломжтой гэж харж байна. Нөгөө талаасаа бол бидний бас энэ иргэний нийгмийг дэмжих одоо зөвлөл бол яагаад шаардлагатай вэ гэж харж байгаа вэ гэхлээр бас одоо Монгол улсын үйл ажиллагаа явуулж байгаа 26 мянган төрийн бус байгууллага байна. Энэ төрийн бус байгууллагуудын манд бүртгэл үйл ажиллагааны тайлангийн асуудал бас ил тод одоо үйл ажиллагаа явуулж яануу гэдэг бас асуудал бас төртөө бас харьцах харилцаа дэмжлэг бас асуудал бол бас орхигдсон одоо зохицуулалтгүй бол асуудлууд байгаа. Тэгэхээр бас эргэцүүн бас зохицуулалтаа болсноороо тодорхой хэмжээээр бас ойлгомжтой байдал үүснэ. Цаашдаас бид нар бол мөнгө угаах терроризмыг одоо санхүү зохицуулалтаас сэргийлэх За гомболтойгийн мөнгө цэцэг гишүүн асуулсан.